бол бас их чухал хуйлаа энэ. Өмнө бид нар малчтайгаа тэтгэврийн насыг 5 жил найшлуулах хууль. Засгийн газрын мөрөөдөл хөтөлбөрч орсон, намын мөрөөдөл хөтөлбөрч орсон их том залт. Их олон жил ярьж ичээс, олон парламент дамжиж ичээс. Энэ 5 жилээр одоо манай малчад эмэгтэй 50-тай ирчүүд нь 55-таар тэтгэвэр тогтоох боломж бүрдсэн. Өнгөрсөн жил бид нар нэг энэ оны одоо энэ 19 оны жилийн гүйцэтгэлээр бид нар 11 мянган хүн энэгээр тэтгэвэр тогтоох болов уу гэсэн тооцоо гаргаж төсөм. 8 мянган хүн. Тэр нэг 11 тэрэм төрөг тавигдсан. Яг одоо жил болгоо энэс нэг 2000 гаруй хүн яг тогтоогдно гэж тооцож байгаа юм уу? Тогтоогдохгүй. Яагаад тэр 2000 хүн одоо тэтгэврээ тогтоох чадахгүй байна гэдээ ингээд тооцоо юуг нь үзэхээр бол энэ малчаа хувийн хэлмэр эрхлэгч энэ одоо хууль хэрэгжилттэй холбоотой байна. Нэгсний тэтгэврийн даатгалын шимтгэлээр нөхөн төлүүлэх асуудал дээр гасч чадах. За энэ хууль минь одоо ингээд нэг баталгаажаад ингээд 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжээ явуух гэхээр одоо энэ 5-1 гэд бид нар энэ өөрчлөлт орж байгаа энэ заалтан дээр засгийн өргөхтөө 2020 онд мөрдүүлэх тогтоосон хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 10% тэнцүүгээд сая мөнгө хотод хилээд байгаа 420-оос татчих гээд байгаа. Тэгэхээр ядах нь хууль батлсан 2017 оных нь хуулийн хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг барьж жишг болгооч. Нэгэснээ би 3 дахь хэлцүүлгэн дээр энэ 20 оныг 17 он гэдгээр засаад ороод байна. Тэгвэл 17 оны хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр тооцоод ирэх юм бол бид нар хууль батлахдаа нэг жишг барьжсэн шүү дээ. 10 жил тасарсан малчин хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэхэд нэг 3 саяс хэтрүүлэхгүй яа гэж. Энэ нь бол эргээд тэтгэврийнхаа юмар бодохоор тэр нэг жилийнхаа одоо нэг 11 сарынхаа тэтгэврийг өгөөд тэгээд 12 дахь сараасаа тэр хүн одоо юу гэдэг одоо тэтгэврээ тогтоолгоод ингээд аваад явах. Нэг үр зээлээ тавьжгаад энийг нөхчөөд одоо энэ олон жилийнхаа юуг нэг хаачаад эргүүлээ тогтоолоход юм боломж. Тэгэхгүй ингээд одоо энийгээр тогтоох юм бол бараг 5 сая төгрөг. 5 сая төгрөг өгөөд тэтгэврээ тогтоодог малчин гэж Монголд байхгүй. Байхгүй. Тийм учраас энэ одоо хуулийнхаа бодит хэрэгжилтийг хараад тэр анх хуулийг хэлсэн бид нар өргөн барьсан хууль бий санаачлаг шин нэг л дээ. Хуулийг бид нар барьж явах үеэсээ тэр тооцоогоор буюу 16-7 оноор 17-18 оноор нь барьж өгөөч. 201-40-оос 50,000 төгрөгийн хөлмөрийн хөлсний доод хэмжээгээр тооцоход бол 2,800,000 төгрөг 10 жилийн тасарснаа өгөөд л ингээд болох юм байхгүй юу? Ингүүл наад орж ирэх мөнгө чинь ч одоо бас нэг гараад энд байгаа нэг олон иргэдийн одоо жилд 2-3,000-аараа тэтгэврээ тогтоох чадахгүй насанд хүрчээд байгаа тэр малчтын хэмиг нэг төгс шийдэх юм аа. Тийм учраас энэ 3 дахь хэлцүүлгэн дээр энэ 5-1-ийг тэр нөхөн төлөх гээд одоо сая тэр гасгаад байгаа тэр 5-1-дүгээр хэсгээ 2020 онд мөрдүүлэх биш 2017 онд мөржсэн гэдэг юм уу. Ингээд оны 17 ингээд авчих юм бол бид нар энэ хууль анх санаачилсан гишүүдийн тооцоогоор явах юм аа. Тэгвэл одоо эн чинь 5 сая төгрөг өгж байгаа дэтгэврээ тогтоологддог малчин гэж одоо яаж гарч ирэх вэ? Амьдралд хэрэгжихгүй ийм бодиттой юм дээр бас нэг наанта цанта харж үзээч гэж хэлээ. Тийм учраас энийг их хурлын дараа бас нэг чиглэлдөө 2 дахь хэлцүүлгийн дээр бас анхаарч үзэх зайлшгүй шаардлага. Энэ бол их чухал хөш шүү. Маш олон хүний эрх ашигтай өвөндөгдөж байгаа. Ер нь энэ сандыг дэмжнэ гэдэг нь дэмжихгүй. Дэмжин дэмжихгүй л гэсэн үг болно шүү. Эрхэм гүшүүн Содбаатараа. За. Тэ. Гайгүй шүү дээ. Тий. Тайлбарлахгүй л дээ. За саяныг үг дэмжиж байгаа дараа. Гэхдээ энэ 5-1-дүгээр заалтан дээр 2-р хэлэлцүүлгийн дээр энийг анхаараач гэдэг ийм заалтаа өгвөл ингэж бид нар энэ малчтай бодиттой одоо энэ хууль хэрэгжих нөхцөл бүрдэж шүү. За. За.